оймон. Memory Plus ой тогтолтыг сайжруулахад туслана. Монос болон бусад бүх хэмийн сангуудаар. Супер ээж ахын нууцчаар сайн жимс ногооны йогурт. Хаяж комментийн дэлгэцэнд өрцөн үед кагоци бүгд туслахаар ирлээ. Өвчин эхлэх болон хожуу альчууд эмчилгээний үрдүүтэй. Бас төвчдөд болон 3 стейшнэсний бүх хүүхдэд хэрэглэнэ. Кагоци. Гэр интернет дараа төлбөрт багцтай боллоо. Гэр интернет. За өнцгч та бүхэнд өрөө мэндийг хүргэе. Өнөөдөр 2018 оны 3 дугаар сарын 29-ны өдрийн пүрэв гараг Улаанбаатар хотод оройн 18 цаг тэг 3 минут болж байгаа юм байна. За өнөөдрийн Монгол коммент нэвтрүүлэг бас тодорхой шалтгаанаар 2-3 минут хоцроод эхэлж уучлаарай үзэгчтэй. За ерөнхийдөө яригдж байгаа хэлэгдэж байгаа гол асуудлуудыг товч өгөө тодорхой тоймдож дуулгая. Захим ертөнцид нэлээд хэд хэдэн сэдв өндрөө авчлаа. Монгол төрийн өндөрлгүүдийн гаргаж авилгатай тэмцэх газарт мэдүүлсэн хөрөнгө оруулалтын мэдүүлэгтэй холбоотой нэлээд хэд хэдэн асуудал яригдж байна. За өнөөдөр мэдээдийн захим сайтууд ангилал бүрээрнэ гэж хэлж болохоор энэ хөрөнгө оруулалтаараа тэргүүлж байгаа төрийн өндөр албан тушаалтнуудын нэрсийг зарлж эхэлж байна. За их хурлын одоо орлогоороо тэргүүлсэн топ 10 гишүүн хин бэ гэдгийг бас мэдээллийн захим сайтууд танилцууллаа. Яамаг амтлаг газар хэлтсийн дарга удирдлагуудыг ямар албан тушаалтай хин гэдэг хүн хэдэн төгрөгийн орлогоороо тэргүүлсэн бэ гэд энэ мэдээллүүд бас нийгэмд нэлээд одоо юу гэдэг шууган үүсгэж болохоор юм нөхцөл байдал үүслээ. За ерөнхийдөө юу харагдаж байна гэхээр манай төрийн удирдах албан тушаал хашиж байгаа нөхдүүд хашиж байгаа албан тушаал нь ахих тусмаа олж байгаа орлого нь буугаад байдаг нэг юм статистик байд юм байна. За энэ жишгээр явах юм бол за ирэх одоо 2019-20 оны авилгатай тэмцэх газарт гаргаж хөрөнгө оруулалтын мэдүүлгээр болвол одоо Улаанбаатар хотын төв гудамжинд яг гуйлга гуух хэмжээнд ирсэн 10 гаруй гишүүн байгаа юм байна. Ямар ч одоо ор хоронгоо оож хаяхгүй, унах унаагүй, одоо улсын цалингаас өөр орлогогүй. За тэгээд өрөнд өргөжчихсэн ийм гишүүд бол 10 гаруй байж гэн. Тэгээд энэ улсуудад бас туслах юу гэдэг тийм сайн санааны аян энэ сошиал орчинд одоо аливаа хошин байдлаар давалгаалаад эхэлж байна. За Монгол улсын ерөнхийлөгч бас төрийн албан хаагчид руу хандсан нэлээд хатуухан үгийг хэлчих шиг боллоо. 200 мянган хувийн хвшилд ажиллаж байгаа ажилтны албаагчид 190 мянган төрийн албаагчдыг тэжээдэг энэ тогтолцоо буруу байна. Энийг нэлээд цомгоход таны гэдэг ийм асуудлыг ярьж байгаа шиг байна. За улсын хурлын гишүүн даваасрын сайд өөрийг нь хуулийн байгууллагт өгөөд байсан сугар үндсэн хуулийн цэцгийн гишүүн сугарыг авилгатай тэмцэх газарт би албан ёсоор шалгуулна гэдэг мэдээллийг нийтэд өгчлөө. Би бол одоо чинь сугар гэдэг хүний өмнө хийсэн гин буруу байхгүй. Надад одоо төр төмний өмнө одоо аваад идсэн айж чихэр тийм зүйл байхгүй. Харин сугар гэдэг хүн ямар эрд зоргоор энэ хүртэл ингээд явж байгааг би үнэхээр ойлгохгүй. Энийг авилгатай тэмцэх газараар шалгуулъя гэдэг ийм нөхцөл байдлаар хуулийн байгууллагт хандж байгаа юм. Гэтэл авилгатай тэмцэх газар гэдэг өөрөө бас нөгөө талдаа ачааллахтай ажиллаж байдаг. Маш олон иргэний энэ санал гомдол шүүмжил дээр ажиллаж байдаг. Одоо үндсэндээ хэрүүл шүүдэх газар болж эхэллээ гэдэг ийм асуудал шүүмжил хүртэл явж байна. За гэрэл гэгээтэй сайн сайхан мэдээллийг захим сайтууд бас харамгүй сайхан түгээч. Монгол комментийнхаа эрхэм мөрөө хэлчихье. За өнөөдөр яригдж хэлэгдэж байгаа олон асуудлуудаас үзэгч та бүхнийхээ санал оролцоотойгоор ярилцъя. Радио FM 103.6 долгион бол бас энэ 7 хоногийн туршид Монгол коммент нэвтрүүлгийг дамжуулахгүй юм шиг байна. За эх 7 хоногийн даваа гарагаас эхлээд бас энэ сонсох хэлбэрт бас Монгол комменттэй нэгддэг улсууд их олон байд юм байна. Унаа машина барьж явж явах хугацаанд ч юм уу. Энэ асуудлыг бас шийдэх талд бид бас яриа хөрөө хийж байна. Болох байх л гэсэн бодолтой байна. Сая чи юу ярив байтэр тасганы явааны эдийн. Тэгээ гисэр сумын уулзуур дээр нэг автобус шатлана гэсэн мэдээлэл сая ирсэн. За энэ дагуу манай сурвалжлах групп бас очоод асуудлыг сурвалжилж явах шиг байна. За дээрэс нь бас нэг мэдээлэл дуулгахад
Улаанбаатар төмөр замын дарга Жигжит Нямагийн аюултай тэмцэх газарт холбогдсон асуудлаар одоо цагдаагийн байгууллагаас Рокмон Болдинг гэдэг тэдний одоо оффист нь нэгжлэг хийж гинэ гэсэн юм биш мэдээлэл ирсэн байлээ. Энэ асуудлууд орой 19 цаг 30 минутын энэ өдөр мэдээллийн хөтөлбөрөөр илүү дэлгэрэнгүй. Яг бол манай шуурхаас урвчлах баригад бол явж байгаа хэрэг. Тэр би юу гэж бододсон аахгүй тэр нөгөө саяны тэр сошиалаар явуулсан нөгөө автобус шатдгийг амдуудын тэнд шатсан автобусыг одоо мэдж байгаа асуудал юм байх гэж бодсон чинь Гэсэр сүмийн тэнд чинь бүр дахиад өөр автобус шатчихж байгаа юм шүү дээ. Мэдээлэл ирэх. За юуг харуулж ийн гэхээр энэ автобус нийтийн тээврийн үйлчилгээнд энэ мэтийн доголдол бол өдөр тутам гарч байгаа юм байна. Хоёрдугаарт нь амар том хардлага гараад ирлээ шүү дээ. Та нөхдүүд сая 12 хоногийн өмнө 130 ширхэг автобусыг чагсаалаас ассан. Стандартын шаардлага хангахгүй. Яг ямрыг хасцсан бэ гэдэг асуудал гарч ирж байгаа. Яг ямрыг хасцсан одоо тэгээд асуудалгүйгээд үлдээсэн чи яг ямар нь үлдсэн бэ гэдэг асуудал яригч байна. Энэ дээр бас энэ автобус нэгтгэлийн удирдлагуудын нийтийн тээврийн газрын удирдлагууд, хот дүүргийн удирдлагууд тодорхой тайлбар мэдээллийг хийх байлгүй. Энд ч одоо айлаас бадар барьж гууж ирсэн тэр гэр оролтын утааг бууруулах гэсэн тэр 500 сая долларын чимраг тодорхой хувийн автобус нийтийн тээврийн салбарын парк шинжилт зарцуулна гэсэн ийм асуудал яригдж байна. Тэгээ автобус нь хүртэл өөрөө ийм ашиг сонирхлын байдалд орчихсон ийм авилга хийх ахуйл араасаа дагуулдаг. Тэгээд ард иргэдийн амьдрал ахуйг ийм дээсэн дөрүүн дээр динжигнүүлж идэг асуудал нөхцөл байдал бол тэг яавч биш л байх. За өөрөөр хэлчихэд нэвтрүүлэгт орё тий. Монгол комментэд нэгтгэцгээе. За үзэгчдээ ТВ-с Монгол яг лайв хэлбэрээр Монгол коммент нэвтрүүлгийг дэлхийн өнцөг болгон бүрт хүргэж байгаа пэйж байгаа. Энэ лайктаар нэгдээд үзэгч таах яг нэвтрүүлгийн туршид санс тэтгэлээ бидэнд цэнгэргүүлгэх боломж байна гэдгийг тодтогъё. За их гоё мэдээллийг мэдээ цэгмээс онцлъя. Юу гэхээр энэ пүүжэвтээр ярьжсэн асуудлыг мэдээ мэнийхээ очоод сурвалжлаад ирсэн байлээ. Энэ бол Өмнөговь аймагт нөгөө Янгар ямааг усалдаг, давс сужир дөхүүлж өгдөг энэ сайхан сэтгэлтэй малчин иргэн байгаа. За инка маглангой Янгарын сүрэг намайг малаа усалж дуусахыг хүлээгээд хадан дээр зогсоод байж идэг гэд ийм гоё сурвалжлагыг мэдээ мэнийхэн бас хөндөд сурвалжилж ирсэн байлээ. Авч ядаж устгаж дуусах биш. Аврах хамгаалах ийм боломж олцоо бидэнд байдгийн маань тэр дундаа бас Монгол хүнд байна гэдгийг харуулж байна. Ганцхан ширхэг гიშгтэй юм аа байсан байгаа. Тэгээ энэ иргэн бол энэ ярилцлаган дээр хэлсэн байсан. Янгар одоо үнэхээр сони аймтай их зохион байгуулалттай хил мэддэг юм шиг өдөр болгон усанд ирэхдээ нэг нэгэндээ хил хүргэсэн юм шиг ингээд тоон өсөж ирээд байдаг гэд их гоё ярилцлага болсон мэдээ мэн дээр байна лээ. Ийм гоё буян лүгүүлийг бүтээж байгаа жинхэнэ Игэл Баатар бол таа байна лээ. Энэ одоо ингээд өхрөө усалж байгаа цаана ингээд хүлээсэн зогсож байгаа. Харагч байна уу? Найруулагч маань ингээд бариад үзүүлвэл тэр цаагуур зогсож байгаа энэ их танигдахгүй зогсож байна да тий. Ингээд харахаар харагдаж байна л. Ингээд энэ хадан дээгүүр яг ингээ малаа усалж дуустал ингээ үлийг зогсож байдаг. Хөөх. Одоо ингээ услаа дуусахаар энэ худаг руу ирж байгаа. За энэ хүн болвол юу гэдгийг төрийн ямарваа нэгэн одон медальтай ингэртэй зүүцэн тэмдэг зэрэгтэй тийм баатар биш. Ард түмэнд бас энэ сайн сайхан үйл хэрэгээрээ алдаршиж байгаа. Зөвхөн өмнө говьд биш. Энэ Монгол орон даяар Янгарын тоо толгой хурдж байгаа энэ нөхцөл байдал дээр иргэдийн бас энэ оролцоо идэвхийг урайлан дууцсан их гоё гэрэлт гэгээтэй үйл явдлын эзэн байгаа юм. Тэгээ энийг бас мэдээ мэнийхэн сурвалжлаад ирсэн их гоё мэдээг би бас үзэгчдэд дуулгаж бодсон. За нөгөө тэмээгээр аялж байгаа байгальмаа бүсгүй мэн. За энэ бол бас эр хүн байгаа мó. Эдгээр 9-ийн хүүтнийг одоо Монгол тэмээнийхээ зоон дээр даваад гарлаа. Ховд аймгийн Булган сум Ярантын хилийн бомбд өрөмч хот дээр тулж ирсэн байгаа юм. Монголоо өмнгийн говьос нь нэвт хөндлөн голд туулаад бас одоо энэ хаврын дэлгэр урь орж байгаа цагтаа Монгол орныхоо баруун хязгаарын хил дээр ирлээ гэсэн ийм сайхан мэдээллийг Times Man гоё Монгол болонд онцолсон байна лээ. Тэгээ Монголынхоо туг далбааг намруулсан энэ эмэгтэй бол Английн Лондон хотыг зорж яваа. Лондонд Монгол тэмээгээр очих гээд аялж явж байгаа энэ эмэгтэй 10 дугаар сарын 30-нд Улаанбаатар хотоос гарсан. 1800 км замыг тэмээгээр туулцсан. Тэгээ Монгол улсын баруун хил болох Ховд аймгийн Булган сумын нутаг Ярантын бомбт дээр ирсэн гэсэн энэ мэдээллийг Times онцолж байна. За монголчууд маань үнэхээр илгэмсэг сайхан тусч ингэж үдэж өгч гинэ гэсэн ийм мэдээллийг бас Times онцлсан байсан. За Ховд аймгийн Булган сумын нутгийн удирдлагууд ард иргэд бас энэ эмэгтэйд бас чадлах чинээгээр бас тус хүргэж за ингээд одоо Монголынхоо хил гарч байгаа учраас одоо цаашаа бол энэ монголчууд байхгүй шүү дээ. Тэгвэл Монгол үндэстэн Монгол туурхтнууд бол олон бий. Бараг үндсэндээ Лондон хүртэл бараг тасрахгүй байхаар ийм зураглал байд юм байна лээ. Энэ эмэгтэйгийн үйл хэргийг бас өнөөдрийн Монгол комментэр дахиад нэг алдаршуулсан сануулж урайлан дуудъя гэж бодсон юм. Их гоё гэгээтэй үйлийг бүтээж яваа. Нэг л өдөр бас Лондонд Монгол төрийн далбаа Монгол тэмээний нуруунд дээр намирж явах ийм өдрийг би бас Монгол комментийнхаа үзэгчдэд багталтаа дуулгах байхаа гэсэн сайхан өрөөл байна. Амжилт хүсье. За улсын клиникийн төв эмнэлэг, улсын нэгдсэн төв эмнэлэг
45 дахь удаагийнхаа илэг шилжүүлэн суулгах хагалгааг одоо амжилттай хийж байна гэнэ. Битээр чинь 42 дахьыг нь ярьж ирсэн юм. 12 сард байна уу? 1 сард ч тийм. 1 сард яг 42 дахь хагалгаанд Улсын клиникийн төв эмнэлгийнх нь 1-р эмнэлгийнхээ орж байгаа юм байна гэсэн ийм мэдээллийг хүргэжсэн. За одоо бол 45 дахь удаагийнхаа илэг шилжүүлэн суулгах хагалгааг амжилттай хийж байна гэсэн ийм мэдээлэл контрол цагийн сайт дээр байна. Видеогоор байна. Үзэгч та бүхэн сонирхол орж үзэж болж байна. За энэ их гоё үйл явдлаа. Амьд донор дээрээс илэг шилжүүлэн суулгаж байгаа. За хоёрдугаарт нь гадаадын эмч мэрэгжилтэнгүүгээр Монголын баг, Монгол эмч мэрэгжилтэн совилогч нар, Монгол эмч мэрэгжилтнүүд энэ хагалгааг бие даан хийдэг болсон. Одоо юу хэлмээр байна гэхээр энэ төр засгийн тодорхой бодлого гэдэг юм баймар байна. Жилдээ яг энэ төрлийн хагалгаанд орох шаардлагатай 500-аас 600 иргэн энтгэг услыг зорж байна. Энд одоо хийгдэх боломжгүй учраас. За энд хийгдэж байгаа хагалгаанаас ердөө 20 хүн улсын зардлаар буюу нөгөө илэг шилжүүлэн суулгах хагалгаанд төсвөлөөд өгсөн 2 тэрбум төгрөгөөр 20 хүн орж байгаа. Нэг хагалгаан 100 сая төгрөгийн зардал санхүүжилттэй байдаг. Тэгээд үндсэндээ энэ хагалгаа улсын клиникийн төв эмнэлэг дээр зонкож хийгч. За хавдар судлалын үндэсний төв бол анх удаа илэг шилжүүлэн суулгах хагалгааг энэ өвөл хийсэн. Одоо юу гэж нэхэр зэрэг төрийн тодорхой бодлого. Даа ялангуяа тэр тусдаа гарсан эрүүл мэндийн даатгалын сан баг. Энэ сангийн тодорхой санхүүжилтийг энэ илэг шилжүүлэн суулгах хагалгааг дэмжих чиглэлд нь зарцуулахгүй болвол яг өнөөдрийн байдлаар ихний алхсын эрүүл мэндийн үндэсний төв гэхэд илэг шилжүүлэн суулгах шаардлагатай бага насны хүүхэд 10 байна. Яг өнөөдөр зардалгүй, санхүүжилтгүй, улс мөнгөгүй, аав ээж нь мөнгөгүй, дэмжих хувийн хөвшил байхгүй. Яг ийм нөхцөл байдалтай бага насны хүүхэд 10 байна. Бид хэвлэл мэдээллийн байгууллагынхаа үүргийг бол яг ийм асуудал төр хангалттай биелүүлж байгаа гэж ойлгодог. Монгол коммент нэвтрүүлгээр дамжиж хандив тусламж гуйж одоо миний мэдгээр 32 дахь удаагийн ийм одоо арга хэмжээ зохион байгуулагдаад ингэж явсан. Сүүлд одоо эх орон телевизэд яг Монгол комментэд хандж байсан тэр хаягилж байсан захидлын мөрөөр маш томоохон одоо нийгмийг уриалан дууцсан юм арга хэмжээ зохион байгуулсан. Гэхдээ цаашдаа яах юм? Ийм асуудалд орсон хүн болгон хандив уух юм уу? Тэг хандив гуйсан болгоно нь амжилттай зардал мөнгөө цуглуулад хагалгаанд ороод байх юм уу? Ийм нөхцөл байдал ядамгш. Төрийн төсөөлж өгж байгаа мөнгөөр болохоор зэрэг дандаа сайд дарга нарын тэр 20 хүн нь болохоор дандаа сайд дарга нарын буюу энэ төр засгийн өндөр албан тушаалтнуудын арга гэр тэднийг таньдаг хүмүүс орчиж байгаа. Тэр үнэгүй хийгддэг хагалгаа. 500-аар бодоход үлдсэн 480 хүн яах юм бэ? Энийг бол бас энэ эрүүл мэндийн яам холбогдох байгууллагууд нь анхаарахгүй бол энэ илгэний өвчлөгээ чинь зогсохгүй нэ. Эрүүл Монгол хүн хөтөлбөр гээд хөтөлбөр хэрэгжүүллээ. Илэг бүтэн Монгол гээд хөтөлбөр хэрэгжүүллээ. Бид нар мэдчихлээ шүү дээ. Жилд илэгний өвчлөлөөр өвчлөж байгаа хүмүүсийнхаа тоог мэдчихлээ. Илэгний вирустай улсуудынхаа тоог мэдчихлээ. Тэнд зарцуулагдах, зориулагдах эм тариагийг мэдчихлээ. Одоо судалгаа бол хангалттай болчихлоо шүү дээ. Алхам хийлдэ одоо. Энэ зүйлийг би бас уриалгасан. Тэгвэл би та нөхдийн үйл хэргийг бол энд огт үгүйсгэж байгаа юм биш. Маш мундаг байна. Монголын эмч мэрэгчлэтнүүдээр би бахархаж өнөөдрийн Монгол комментэд сайн мэдээгч дуулгаж байгаа шүү. Түүнээс ард нь байгаа асуудал та нарт хаягдагдаагүй юм. Энэ бол тангараг өргөцсөн эмч мэрэгчлэтнүүдэд хаягдагдаагүй үг шүү. Энэ улс төрчд рүү хандж байгаа сатуухан боловч үнэн л үгийг л хэлэх гэсэн юм. Ийм зүйл. За. Нийслэлийн гэр хороолол руу чиглэсэн томоохон хот дүүргийн удирдлагуудаас санаачилж байгаа томоохон арга хэмжээ ажлууд ерөнхийдөө нийтэд танилцуулагдаад эхэллээ. Сайн ч юм байна, сар ч юм байна. Дэмжмээр ч юм байна, шүүмжлэмээр ч асуудлууд байна. Гол нь юу гэхээр зэрэг гэр хороололд амьдарч байгаа иргэдийн проблем асуудлыг хизээж гэр хороололд хонж үзээгүй хот дүүргийн удирдлагууд 30-40 жил гэр хороололд амьдарсан иргэнээс илүү мэдж ярьдаг нь өөрөө их том асуудал байд юм аа гэдгийг өнөөдрийн жишээ баримтад харуулж байна. За гэрээ яндангуй байшингаар солих хүсэлтэй иргэдэд ногоон санхүүжилт олгоно гэж. Ногоон санхүүжилт гэдэг нь болохоор маш томоохон ийм зорилттой төрийн Утааг Улаанбаатар гээд 2 форум гэж ийм үндэсний форум зохион байгуулагдаад энэ үеэр ногоон санхүүжилт гэж юу юм бэ гэхээр үнэхээр одоо та яндангуй байшин та болёо гэх юм бол энд зарцуулагдах санхүүжилтийг чинь танд хүү багтаагаар хөнгөлтөө нөхцлөөр олгоё л гэж. За тэгээд ингээд цаашаа явна. Гого бол өнөөдөр маш томоохон тодорхой ийм баримтад түшиглсэн сурвалжлага хийсэн бэлээ. Ингээд яах ингээд шатраад явна. Гоговын дараагийн сурвалжлага юу гэхээр 1-2 дугаар бүсийн өрхүүдийн газрыг орон сууцны урьдчилгааны 30% тооцож зээл болгоно гэсэн ийм материал бас гараад ирлээ. Энэ бол одоо юу гэдэг одоо ингээд хардаа 1-2 дугаар бүс буюу
Улаанбаатар хотын хамгийн ашигтай Аз зэрэглэлд байж байгаа айлын хашаа 2 өрөө орон сууцны ердөө урьдчилгаа 30% болох юм байна. Банкны процент бол тэгж очих юм байна. Тэгэхээр эн чинь юу гэж юм хэр зэрэг тэр айл хашаанда гуруула амьдарч байгаа. Байшин барьсан аав ээж хоёр байна. Гэр бариад эхнэр авсан хүүгээ туснагараа хажуудаа хашаанда буулгачлаа. Охин хүнтэй суугаар хүргэнээ бас нэг жижиг гэр барьж өгөөд буулгалаа. Ингээд тэр одоо та нөхдийн тэр 31 байрны 30% бодож авах гэдэг тэр хашаа газар чинь 3 айлын дунджаар шүү. 4-5 ч айлтай хашаа байгаа. 3 айлын дунджаар 3 айлын амжиргааны баталгаач орон зай байхгүй юу? Ингээд манай хот төргийн удирдлагуудын алдаатай бодлого бол энэ. Газрыг үнд оруулах бодлогоор явахгүй улам үнгүүдэх ийм зарчим яваад байна. Орон сууц зарагдахаа болцсон шүү дээ яг үнийг хэлэхэд. Орон сууцны эрэлт чинь өөрөө буурсан. Зах зээл дээр 40 мянган айлын орон сууц эзнээ хүлээгээл хоосон байж байна. Бид юу яриад байна гэхээр зэрэг энэ дээр түрээсийн бодлого хэрэгжүүлээч. Түүнээс биш нэг айлыг орон сууцтай болгох гэж гэдэг бодлогоор 3 айлыг годамжинд гаргах гэж байгаа бол энэ ч асуудал юм аа. Тэгээд өөрөө хашааны газар гэдэг чинь яахаар юм үнэгүй байх юм бэ? Гэр оролтын иргэдэд байгаа ганцхан баялаг нь өөр юу ч байхгүй шүү дээ. Нэг өмчлөөд авсан 0.7 гал баг юм. За 0.7 ч хүрэхгүй зарим нь бол. Тэгээ энэ бодлогоо бас нэг эргэж хараач гэдэг асуудлыг хэлмээр санагдсан. А түүнээс одоо санаачлах зөв л дөө. Угаасаа Улаанбаатар утаанаас авдаг гэх юм бол гэр оролдлосоо залах хэрэгтэй. Орон сууцчлуулах эцсийн үр дүн юм байна гэдэгтээ нийслэлчүүд 2 гараа өргөөл санал нэгдсэн. Өчнөө төсөл хөтөлбөр хэрэгжүүлж үзлээ бүгд буруу юм байна. Тэр утаагүй зогч үлгэр юм байна. Тэр сайжруулсан төлс чинь үлгэр юм байна. Янз янзын туурга, үүдний тамбар, мамбар чинь зүгээр бизнес юм байна гэдгийг хангалттай мэдсэн. Одоо юу юм гэхээр зүгээр л орон сууц. Тэгээд гэр оролтыг орон сууцчлуулах гэхээр 3 айлын хашаа нийлжээж 1-2 өрөө байрлах гэдэг. Тэр 3 айлын хашаанд чинь 9-10 амбул байна. Яаж бодоод байгаа судалгаа юм бэ? Очоод үзэлтэй манай хот төргийн удирдлагууд. Тэр 1-2 дугаар бүсгээ тодорхойлсон тэр айлуудынхаа даамангийн зохиод хашааных нь хаалгыг зохиод орлоо. Танаа хашаанда хідүүлээ байгаа юм. Танаа хашааг 2 өрөө байрны урьдчилгааны 30% нь бодоод авчи. Тэгэд хүлээн зөвшөөрөх нь яах нь гэдэг юмыг ийм хүч хэрэг хүч түрэмгийлсэн байдлаар асуудлыг шийдэх арга хэлбэр чинь буруу байна гэдэг саяны тэр одоо чинь тэр дугаарын хязгаарлалтын дээр чинь харагдаж штэ. Өчигдөрхөн нэг аятайхан юм ярьсан хүн өнөөдөрхөн бүр нэг юм дампуу юм яриад эхлэхэр чинь үнэн урам хуурмаар. Өчигдөрхөн л одоо энэ дугаарын хязгаарлалт чинь буруу шүү өнтер гэжсэн хүн өнөөдөр одоо жишээ нь таксиг хуваарь халтууранд явж байгаа улсуудыг журмалчиж ихцэлж ихээр ингээд нийгэм ингээд ерөөс 24 цагийн дотор л наашаа цаашаа давуулгаад савлж байгаа. Яг утсан хүүхэлдэй шиг боллоо ш таар дэргэд бол. Ирэх хөргчдийн зүгээр хүснээр ингэж яадаг ийм дарцаг шиг болчихж байна. Энэ болохгүй юм байна л гэдгийг л хэлээд байгаа юм л дугна. За зарим нэг сэтгэлдлүүдэд дуулгая. За сонгон арган дүүргийн 26 дугаар хорооны Малтай иргэдийн байдал шүлхийтэй үед ер нь шүлхийтэй үед энэ ариу явдал өгсөн байна. Нэр шүлхий гэснээс сонгон арган дүүргийн 32 дугаар хороонд шүлхий өвчин гарсан байлээ. Булган аймгаас тэр батлагдчих. Мал ачиж ирсэн хүнийхэн тэр мал нь одоо шүлхийтэй байж таарсан байлээ. Батлагдсан одоо тэнд хөл өрөө тогтоосон 4 сарын 25 хүртэл хөл өрөө тогтоолоо гэдэг ийм мэдээлэл явж байгаа юм. Одоо нийслэлд ороод ирлээ л дээ нөө шүлхий гэдэг өвчин чинь. Сая 500 мянган иргэн байж танд. Энэ Монгол гэдэг улс чинь хятадуудаар дүүрлээ. Энэ асуудлаа шийдээд өгөөч ээ. Сайд ноёдоо төрийн ордон шиг юмдаа юу хийгээд байгаа юм бэ? Ажлаа хийлдээ. Дуртай бол хятадтай очиж амьдралдаа монголчууд хороогүй штэ. Тэр их сая төгрөгийн цалин тавиаж цалин нэмүүлэн хилж чадж байна. Яаж хилж чадж байна? 500 мянган төгрөгийн цалинтай амьдрч болоод л байна шүү дээ л гэсэн байна. За та хоёрт авилгалчдаас дарамт их ирдэг байхдаа амжилт хүсье. Хятадын авилгачдын эсрэг хуулийг шууд хэрэглэх хэрэгтэй. Гадны хууль ийм гэдэл хуулдаг шүү дээ бид нар гэсэн байна. Онцгой байдлын улсын нөөц объект 3 улсаас ажилчдад өгсөн 30 мянган 300 мянган 150 мянган оны өмнө өгсөн одоо бол 150 мянган өгөөгүй байна гэсэн байна. Ерөнхийлөгчийн засаглалтай болёо гэсэн саналыг дэмжиж байна. За хоёроо амжилт 1072 хувьцааны үлдэгдэл 100 мянга өгөх юм болуудаа л гэсэн байна. Өдөр шөнөгүй ирж байгаа хужийг зайлуулахад туслаач. Хоёроо гүүр болж хилж өгөөрэй гэсэн байна. Монголд маань
хүн үлдэхгүй нь байна шүү. Хоёроо яах ёстой болоо. Энэ их баялагтай улс орны иргэд хүний боол болж дуусгандаа одоо яах вэ? Энийг нэг хөндөж ярмаар байна. Сунган халамжийн асаргааны мөнгө 2 дугаар сард олгогдсонгүй. Энэ талаар сурвалжлага хийж өгөөч. Асуугаар банкнд очих гэх юм аа маш хүн суртал ихтэй байна гэсэн байна. Сонгойрхон дүүрэг юм уу? Сухбаатар дүүрэг юм уу? Харин стил гэсэн байна. За цэцгийг татан буулгалаа. Дэлхийн хаан чим цэцтэй орон байхгүй. Буулгая гэж юм байна. Байхгүй. Хуулийн засаглалтад үнэн ардчсан орон бол үнэн бол хуулиас дээгүүр ямар ч хүн ямар ч цэсгэж байх ёсгүй. Цэцгийг татан буулгая гэсэн байна. Сүүлийн үед Монгол комментиг үздэг боллоо. Төрийн албыг цомгохтгож болно. Гэхдээ төрийн албаны шатны дарга нар шалгалтынхан гээд занхаас нь толгоогоо багасгах доод шатны байцаагч нар болон маш их ачаалттай ажилдаг баримт ихтэй байдаг шүү дээ. Онцгой байдлын улсын нөөцийн объект улсаас өгсөн 300 мянга 150 мянгаыг нь л өгөөд байна гэсэн байна. За амжилт хүсье. Энэ төр толгой байна уу? Путин шиг л байл да. Батулгаа хэлсэн үгэндээ хүрээчээ л гэсэн байна. Банкны зээлийн шалгуур тэн зөвхөн Монголд байхгүй. Зээлийн хүүгээ бууруулах талаар ярилцаад байна гэсэн яасан болоо. Ерөнхийлөгчийн засаглалтай болъё гэсэн саналыг дэмжиж байна. Капитал банк охин компаниудаар дамжуулан барилгын олон компаниудыг лөөвөрдөж хохирож байна. Одоогийн байдлаар 8 хохирсон компани байна гэсэн байна. За баримтуудыг явуулаарэ. За энэ даатгалын газруудыг зэгсэлмээр байна. Байрны төлбөр дээрээс шууд авна. Уг даатгалын компанид гэрээ хийгээгүй бас жолоочийн даатгал байна. Буруутай хүн зогцоод явах юм. Тэр нөгөө капитал банктай холбоотой асуудлаар өдөр над руу нэг ахгүй уцаар холбогдоод яриад байлээ. Баримт материалыг нь авчирж өгьгээд за та баримт авчирвал болно. Энэ чинь бас нэг арилжааны банк бизнесийн үйл ажиллагаа явуулж байгаа байгууллага. Одоо таныг уцаар ярьж гин ингэж ярьлаа гэд ярьчих бас болдгоо маа. Та баримтаа аваад ирвэл одоо үнэхээр одоо энэ компани аж ахуйн нэгжүүдийг их хэмжээгээр авах их ноцтой асуудал ярьж илээ. Ярьсан асуудал нь бол тун ноцтой мөлий. Над баримтыг авчирж өгнө гэсэн байгаа юм. Сайн хоёроо төр засагт хүргэх асуудал байна. Үйл цастаа зудтай хэцүү байлаа. Малчид манч их зүдэрлээ мал их хорогдлоо, их чалдагдлаа. Алдсан малан хайх гэж одоо хүртэл эрс сурал улсаар байна. Иймд хавар цаг ирсэн алдуул мал нутаг усаан зорж гүйдэг сайнны хажуугаар саар гэж зарим газар хорж хашиг явуулахгүй байх, хил сур гаргахгүй байх асуудал байна. Иймд төр цагдаа захирамж гаргаж саад болохгүй байх, төр захирамж гаргавал зүгээр байх юм аа гэсэн байна. За энэ саяны шуурга нар чинь 16 мянган адуу хилд аваа явчихсан гэсэн нэг юм мэдээлэл яваад байлээ. Гэхдээ яг баталгаатай биш л дээ. Тэгээ давсан байж магадгүй гэсэн юм зүйл явж илээ. За монголчин эрхчлөлтөй орн биздээ K-pop дуу сонсож харлаа гэд хөөгдөх юм аа байна л да. Зарим нэг хүмүүс бүр арай дэндүү харааж загных юм аа хүмүүс юу сонсож юу үзэх нь тэд нарт ямар хамаа байна гэсэн байна. За илгээ яаж олдог вэ? Байх ёстой шүү. Монгол хүний хүүхдийн эргэтэн гинүү? Эмчнээс асууж гээд. За энэ одоо ингээд сэтгэлүүд яг юу хийж байгаа юм бэ? Инкс юм аа. Монгол улс донорын тухай хуулийг баталсан. За яг үннийг хэлэхэд энэ хуулийн ач холбогдол бол бас гай өндөр ийм хууль байгаа шүү. Одоо болвол яадаг болсон хэр зэрэг Монгол улс донор болох, донороос эргэтэн авах ийм асуудлаа хуульчлаад баталчихсан юм. Тэгэхээр юу гэдэг нэг ийм л асуудлыг ярих гэдэг чинь сайн нэг хүн. Хүүхдүүдийн идэрхтэн иймэрхүү байдлаар одоо 8-нд явчихад байгаа юм биш үстэй гэдэг л асуудлыг хэлэх гээд тийм. Ийм зүйл огт байхгүй. Одоо бол энэ чинь хуульчилчихсан. За ийм асуудал байна. За сая ярьжсэн мэдээ чинь Google дээр гараад ирлээ. Автобус шатчаа гэж. Тий. 48 дугаартай зүүнслаа Монгол Улсын боловсролын чиглэлийн автобусны хойд хэсэг шатсан. Гал унтраа галт шуурхай ажиллаж галыг унтраасан. Автобус гисэр сүмээс хойш явж байгаад галд гарсан. Энэ автобусыг 2 жилийн турш жолоодож байгаа жолооч гал гинт гарсан. Өмнө энэ автобус шатаж байгаагүй. Гал гарах үед автобусын дотор зорчигчд байсан гэхээс өөр зүйл хэлсэнгүй гэж. Одоо авар нэгэндээ гэж энэ нэг л эвгүй биш. Энэ нийтийн тээвэр энэ автобус нэгтгэлгээ чим чинь зүгээр л нэг юм шахааны бас нэг 2 дахь эрдэнэт боллоо шүү. Үеийн одоо улсууд дарга удирдлагууд удирдах явах тэр үед л яг л энийг тойрсон асуудал маргаанууд ярьж идэг. Энд чинь шатхуун түгээх станц дээр ингүүл яах. Олон нийтийн хөлийн газар ингүүл яах. Хот дүүргийн гол хэсэг түгжрийн дунд ингүүл яах. Би хэлээд л байгаа шүү дээ. Бурхан үргэлж завсарлаад байх юм. Олон авар нэгэндээ гэдэг шиг. Үгүй манай энэ төр засгийн удирдлагууд энэ олон дарга нар ажиллаа хийлд. Энэ үнийн байна гэж дөнгөж нэвтрүүлэг эхлэхэд яг ийм мэдээлэл ирж ирсэн үнийн байна. Манай энэ өдөр мэдээллийг хөтөлбөрийнхэн бас шуурлагчтай явуулсан байна. За Монгол Улсын ерөнхийлөгч Баттуулга ийм л асуудал ярьсан. Төрийн албан хаагчийг 189 мянгаас 90 мянга болгоод цомгох гэсэн. Өөрөөр хэлэх юм бол хоёр төрийн албаагч тутмын нэгийг цомгох юм. Ингэчээж
Монгол улс төрийн тамга барьсан авилгачдын тоо цөөрн ингэжээч төрийн алд нэрээр татвар төлөгчдийн мөнгөөр халаасч амьдардаг энэ хууль бус үйл ажиллагаа багасна гэсэн ийм хандлага юм л. За би бол юу гэж харж байгаа хэрэг төрийн албыг цомгохдож болно. Үнэхээр Монголын төрийн алба бол нүсвэвтсэн. Бараг үндсэндээ 200 мянган төрийн алба багчд. Гэхдээ эдгээр чинь хідэн яг төрийн ажлыг хийдэг, хідэн зүгээр л хий хоосон цалинждаг юм бэ гэдэг асуудлыг ялгаж залхамаар. Төрийн албыг удирдах албан тушаалтнуудын тоо хിവэрэ байгаад албан хаагчдын цомгдох гэж байгаа энэ санаархал бол бас тэгтээ бүтэхгүй л дээ. Одоо энэ чинь нэг газар гэхэд өчнөө дарахтаа 5 дэд дарахтаа 6 дэд дарахтаа ийм газрууд гарч ирлээ шүү дээ. Тэгээ Монголын төрийн алба шиг л олон ерөнхийлөгчд алга. Дэд ерөнхийлөгч, тэргүүн дэд ерөнхийлөгч. Яг юу хийдэг нь мэдэхгүй. Чиглэл болгоныг хариуцсан захирлуудтай. Тэр болгоно нь төрийн төсвийн татвар төлөгчдийн мөнгөөр тансагладаг. Энэ тансаглалыг хумайгүй цагт одоо юу гэдэг эмч багш совилогч жинхэнэ нөгөө нэг төрийн төлөө ажиллаж байгаа улсуудын тоог зөөлснөөр их юм хэмнэх гэж байгаа бол юу ч өөрчлөгдөхгүй. Харин нэг хүндөө хандж байгаа үйлчлүүлж байгаа иргэдийн тоо өсөх тусмаа тэр авилгачин нэмэгдээд л явна. Ийм асуудлаа бас иргэд олон нийтээсээ санал аваад ингээд явбал яг төрийн ямар албанд яг ямар тоогоор цомготгол хийх гэж байгаа гэдгээ тодорхой болгоод ярихгүй бол зүгээр хоёр хүн тутмын нэгийг ингээд заазалчих юм шиг юм ярихаар эн чинь эвгүй л эн чинь өнөөдөр яг төрийн албанд өртөө зээлтэй лизингтэй үнэхээр төрийн албанд зүгээр өстой мөнчгөрөөрөө зүтгээд амьдралаа аваад явж байгаа маш олон мянган ард иргэдийн амьдралын асуудал яригдж шít. 90 мянган хүн ажилгүй болох тухай асуудал яригдж шít. Болно л гэхдээ хин гэдэг 90 мянга байх юм бэ гэдгээ тодорхой болохгүй энэ чинь амар том асуудал яригдахаар байна. Ийм зүйл яригдсан. За дараа нь ерөнхийлөгчтэй холбоотой нэгэн асуудал ярьсных яри. Энэ ийм пялдаг амьдрчаар чинь Монголын төр бол үндэхгүй юм л. Чиний харав. Дорн аймгийн засаг дарга захирамж гаргалаа. Дорн аймгийн засаг дарга энэ захирамжда ямар зүйлсийг бичсэн бэ гэд хар. Ингэж. Эрг хандлага бий болохыг уриалгах тухай гэж. Аймгийн засаг даргын захирамж юм манайха. Тоот. 3 дугаар сарын 18-ны өдөр. Монгол Улсын засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэг түүний удирдлагын тухай хуулийн 29 дугаар зүйлийн 29-22 дахь заалт 18 оныг Чоосот нэг баг зорилтод жил болгон зарлах тухай сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын 7 дугаар удаагийн ийм тогтоолыг үндэслээд захирамжлах гэж. Монгол Улсын олон улсын нэр хүнд ирээдүйн хойч үеийнхээ сайн сайхны төлөө Монгол Улсын нийт иргэдээс шууд сонгогддог Монголын ард түмний ив нэгдлийг илэрхийлэгч Монгол Улсын зэвсэгтгчний ерөнхий командлагч Монгол төрийн тэргүүн ерөнхийлөгчийнхөө нэр хүндэд халдан нийгмийн мэдээллийн сүлжээ цахим хуудсыг ашиглан гутаан дормжлох хүүхэд өсвөр үе залуус сөрөг хандлагыг бий болгох элдв мэдээллийг цацахгүй байхыг Чой болсон хотын иргэд болон орон нутгийн хэвлэл мэдээллийн хэрэгслүүдээс хүссэн үг гэж. Аймгийн засаг дарга ерөнхийлөгчийг муулахгүй байх тухай захирамж гаргалаа. Анхудаа би ийм захирамж үзлээ. Хүн болсоор хөгийн маш олон захирамжийг харж ирсэн. Амьдралдаа анхудаа ерөнхийлөгчийг битий муулаарай гэж аймгийн засаг дарга ард иргэдтэй захирамжлахыг үзлээ. Захирамж байна. Гэхдээ мөнхтөр дарга энэ Дорнод аймагт асуудал их бий. Энд чин ардчилсан ерөнхийлөгч юм аа. Бид чин ардчилсан нийгмийн иргэд юм аа. Сайн муу хэлж ярина. Яг үнийг хэлэхэд энэ сошиал орчин чинь бидний үзэл бодлоо илэрхийлэх тэр нэг байгаа ганц эндэр юм аа. Аймгийн засаг дарга ийм захирамж гаргалаа гэхээр бүр үнэхээр ойлгонд багтдаг. Ямар хүмүүс орон нутгийг удирдах байгаа юм бэ? Ямар хүн төр удирдах байгаа юм бэ? Би нэг бүр Дорнод аймгийн засаг даргаыг бүр баг ард иргэдээс та уучлахгүй мээр захирамж гаргасан бил. Одоо намайг юу гэж ярихыг чинь би бол мэдэхгүй байна. Иргэд хэлэн дээ гэхдээ ийм байж болох юм уу гэдгийг чи хэлэн дээ. Бид коммунист орн биш үү? Хойд Солонгос амьдарч байгаа юм биш. Ийм хатуу тогтолцоотой бүгд найрамдах хятад ард улсад хүртэл бас ийм байхгүй. Ерөнхийлөгч муулахгүй байя гэдэг захирамж байна шүү дээ аймгийн засаг дарга. Тэг бас нэг хийх хэлэх юм олдгол баймаар яасан ч гоё зав юм тэгээд ингээ вэж идэг. За энэ 3 дугаар сарын 31-ний өдөр дахин дэвчихгүй чагсаалаар хүүхэд хүчирхийлэгчдийн асуудлыг нийгэмд тавих чинь. За энэ бол зүгээр миний таамаглаж байгаагаар ойрын үед бас Монгол улс их оронд болж байгаагүй эв санааны нэгдэл болох байх.
намгүй улс төргүй, бизнесийн бүлэглэлгүй, ашиг сонирхолгүйгээр, амбицгүйгээр Монголын залуучууд анх удаага төв талбай дээр гарах гэж. Ирээдүйгөө төлөө гарах гэж. Хүүхдийнхээ төлөө гарах гэж. Энийг улс төржүүлж байгаа энэ одоо юу гэдэг залуучуудын нэгдлийг ашиглаж шатах гэж байгаа, улс төрд алхах гэж байгаа ийм үйл явдлыг бол хүлээж авахгүй гэдэг энэ залуучууд өнөөдөр хэвлэл мэдээллийнхэнд хандсан. Тодорхой шаардлагуудыг тавьж байгаа маа төрөлцөд. Жишээ нь хүүхэд хүчирхийлэгчийг цаазаар авдаггүй махад бүх насаар нь хордог болох ийм саналыг тавьж байгаа маа. Ийм асуудалд холбогдсон хүмүүсийг бүх насаар нь хордог байя гэдэг асуудлыг хөндөх гэж байгаа юм. Ингээд хүүхэд хүчирхийлэгчтэй ямархуу байдлаар тэмцэж яаж ажиллаж болох юм бэ гэдгийг энэ чагсаалыг зохион байгуулж байгаа зохион байгуулагчид тодорхой мэдээллүүдээр өгсөн юм. Хүүхдийн хүчирхийллийн гэмт хэрэг түнд ногдуулах ялын бодлогыг чангатгах өр нөлөөтэй байх. Хүүхэд хүчирхийлэгчийг бүх насаар нь хорих ялтай болох. Бага насны хүүхэд хүчирхийлсэн гэмт хэтгээдэд өршөөл уучлал үзүүлдэггүй байх. Гэмт хэтгээдийн ял завших боломжийг хаах эрх зүйн зохицуултуудыг боловсронгуй болох гэд ийм олон асуудлуудыг хоорондоо ярилцж байгаад гаргаж ирж төр засгийн түвшинтэд өгөх гэж байгаа. Би ганц л юм гуйж. Энийг тайван орхиж байгаа. Иргэд эвлэлтэнд нэгдэх энэ төр засаг дүүцэл бодлоо илэрхийлэх хэрэгтэй юм а, язгуур хэрэгтэй. Үндсэн хуулиар олж авсан ганцхан эрх маань. Энийг улс төрчд маань, тэдний гар хүл маань самрахгүй байж өгөөч. Жагсаалт болох өдөр хоног ойртох тусам энэ залуучуудын идэвхийг дарах гэсэн, зохион байгуулалтыг нь унах гэсэн, нураах гэсэн. Тэгээ нэг юм тодорхой явцуу эрх ашигт хөтлөгдсөн энэ нэг нам гэдэг юмаасаа одоо болилдо манай залуучууд. Явахгүй нэг юм намын туганд ор хэдэн жил хийслээ шүү дээ бид нэр. Тэр нь тэр гэх юм ялгаа алга ба шүү дээ энэ улс төрийн хүчнүүдэд. Тэгээ тэргээрээ явж болно. Болохдоо намгүй, эвсэлгүй нэгдэж байгаа энэ залуучуудынхаа эв санааны энэ нэгдэл рүү битгий нулимаач. Энийг нэгдүгüрт нь би хэлэх гэсэн. Хоёрдугаарт нь ерөөсөө болгож байгаа бүтээж байгаа бүх зүйл юм. Одоо сүүлийн яасан гэсэн Монгол Улсын ерөнхий сайдын баруун бүсд ажиллаж байхдаа нэг усан захиргааны станц барих тухай асуудлыг яриад би ярьж ирсэн юм. Хизээ нэвлээ Монгол комментээр энэ чинь миний унсан нутаг угаасан ус маань байхгүй. Энэ баруун тав аймгийн ард иргэдийн захиргааны хараат байдлаас гарах боломжтой гэсэн чинь одоо өнөөдөр ийм ингээд явж байгаа. Усан захиргааны станц барих юм бол тэр бүс нутаг сүрнэ. Энд одоо хүнтэй малтайгаа хатан тарангадна. Байгаль эколог дахид сэрхгүйгээр унана. Ухаж байгаа малтж байгаа алт олборлож байгаа зөөтж байгаа одоо ингэж тэмцэлт. Ийм юм байдгүй маа гэдгийг чи хангалттай баримт жишээтэйг гаргаж ирээ танилцуулж шít. Тэг зөв санал болгоныгоо цавчдаг. Буруу болгоныг дэмждэг байдлаар улс яаж хөгжих юм? Бид яаж өндөх юм? Энэ дэр бүх зүйлийг л ярьсан байсан шít. Энэ. Усан захиргааны станц уршиг хор ихтэй. Усын хөгжилд дайсагнагчд дайсан үзүүлнэ. Таашрын усан захиргааны станцыг яг анх барихад ийм асуудал явчихсан. Бүгдийг бичсэн байгаа юм. Завхан гол зам гаргана. Арангаан тэрхийн цагаан нуурын гигээ нуур гэдэг ийм нэртэй бүр ийм энэ тэрхийн цагаан нууртаа тэнцэх хэмжээний гигээ нуур гэдэг нуур үүссэн байж байгаа юм. Завхан гол дээр энэ таашрын захиргааны станц ашиглалтанд ороод баруун бүсийн хөгжилд ямар хувь нэмэр оруулсныг тэнд байдаг ард иргэд мэдэн штэ. Энэ бол хөгжлийн түгжээ болтолсон алхам байсан байхгүй юу? Би засгийн тэргүүн одоо хэрвээ туслах нь энэ төр улсууд үзчихвэл заавал хийх хэрэгтэй юм. Чи ганцхан тоо бодолтой. Баруун бүсийн Оросоос авж байгаа эрчим хүчний үн тариф, дөрөвний усан захиргааны станцаас авж байгаа эрчим хүчний үн тариф хооронд 6-аас 7 дахин өндөр үнийн зөрүү байж байгаа. Оросоос 1 кВт захиргааныг дөрөвний захиргааны станцаас авдаг захиргаанаас 7 дахин илүү үнээр авдаг. Энэ үнийн зөрүүг арилгахад баруун бүсийн эрчим хүчний байгууллага руу Монгол улсын засаг төсвөөс татвар төлөгчдөөс жилд 8 тэрбум төгрөг илгээдэг. Энэ зөрүүг арилгахаараа гээд 8 тэрбум төгрөг өгдөг. 10 жил 80 тэрбумыг өглөө. 20 жил 160 тэрбумыг өглөө. Цаашдаа ингээ өгөө явах юм. Энэ санаачлалыг бол бүр заавал хийж хэрэгтэй гэдэг үүднээс нь би бүр ингээд бүр аль биесээр хэлж. За сэтгэлийн болыг төрийн албанд ажиллаж байгаа хэрэггүй данхар бүтцийг цөөлнө гэж хэлсэн шүү. Мэдээллийг үнэн бодтойгоор хүрхтэй тоо иргсэн байна. Тоог нь Монгол Улсын ерөнхийлөгчийн тамгын газраас аль биесээр гэсэн. 189 мянган төрийн албан агчдыг 90 мянга болтол цомготхоно гэж Монгол Улсын ерөнхийлөгчийн тамгын газар хэвлэл мэдээллийн албанаас нийтэд мэдээлсэн мэдээлэл. Бид ямар ч мэдээллийг зохиож ярих хэрэг байна. Тэгсэн тэгээд энэ зүгээр төрийн албыг
данхар бүтцийг цөөлнөл гэсэн зүйлийг хэлсэн юм л да. Тоог нь бол цаанаас нь хэлсэн юм биш. Тийм хэлсэн. Төрийн албыг өндөр шалгууртай болгомоор байна. Энэ дарга нарыг эхэлж ажлаас нь халаад төрийн албаны шалгалтанд өндөр оноо авсан хүмүүсийг дарга болгож шинчилмээр байна. Тэгэхгүй бол төрийн албаны шалгалт тэнцээгүй арын хаалгаар орсон хүмүүс маш их байна л гэсэн байна. Ерөнхийлөгч мэдл алга байна штэ. Шагналаас өөр мэдл өгчхөөшээ. Тэгвэл Путин шиг болох байхаа л гэсэн байна. За гадаадд байгаа монголчууд маань нэгдэн нийлж тэмцэх хэрэгтэй байна. Монголд үлдсэн ихнэр хүүхэд ах トゥ хойж үеих чи ирээдүйг хэцүү байна. Бүхэл муу мухаа бүхэн Монголд минь болоод байна шүү гэсэн байна. За Дорнод аймгийн засаг бишээ л гэсэн байна. Дарга тэргүүн дэд дарга гэж явж өгөндөө хөөрхий гэсэн. Дорнод аймгийн засаг дарга биш сумын буюу хотын дарга шүү гэсэн байна. Чойвс хотын дарга. За цуглаан хийгээд нэмэр болж байгаа зүйл байна уу? Энэ офшор гэж цуглаан хийгээд л байсан бүгд л очисон үр дүнгүүл байна шүү дээ гэсэн байна. Ерөнхийлөгч төрийн албан дах хэрэггүй данхар бүтцийг цөөлнө гэж хэлсэн шүү гэж байна. Сайн уу хоёроо ипотекийн зээлийг залуучуудыг дэмжиж олгооч Баян Улгийн аймагт ялгаж олгох юм а хаан баг хүн сурталтай байна гэсэн байна. За гэр ороолын газар бол тухайн хашааны эзний хувьд энэ насанда төрөөс авсан ганцхан боломж шүү. Тиймээс заавал орон сууцаар соёлох албагүй. Миний тэг 4 загаатай хашаанд 6 айл амьдарч 3 айл нь төрөөсүүлэх хамааран өрхийн үйлдвэрлэл эрхэлж байна шүү дээ л гэж байна. За төрийн хурган дарга нэртэй багийн засаг дарга гэж орон нутагт юу ч хийдэггүй юмнуудыг төрөөс халъя л гэж байна. За авилгалтай тэмцэх газар даргаар бэлэгт дөрлөж яваас өөр шин цэвэр залуу олж тавьмаар байна. Өөр хүн олохгүй бол баасанг тавьяа л гэсэн байна. За энэ авилгалтай тэмцэх газрын дарга ингэж жаргалыг чи бүр ирэхээ хугацаа дуусаад аврын чуулганы эхний хурлаанаар баг шийдэх юм шиг байлээ. Чөлөөлөөд шин дарга томилно. Тэгээ шин даргаар хэн болох вэ гэсэн чинь нөө бэлэгт дөрлөж яв гэдэг хоёр хүний нэр яригдаж явж байгаа юм билээ. За бэлэгт тэрвээ дарга болох юм бол одоо хууль хүчний бүх байгууллагын даргаар ажиллаж үзэх ийм нэг хүн болж байгаа юм байлээ шүү дээ. Цагдаа ерхий газрын дарга болсон, тагнуулын дарга байсан, шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерхий газрын дарга байсан. Одоо АТГ-ийн дарга болж болох боломжтой хүний нэрийн тоонд явж байна. За сайн уу ипотекийн зээлийг залуучуудаа өгмөр байна. Баян Улгийн аймагт ялгаж өгöd байна л гэсэн байна. Энэ эргүү 76 Оросын ерөнхийлөгч Путингийн баримтат киног хүүхч их суулгаж байгаад үзүүлмээр юм а. Тэр хүн яаж эх орныхын төлөө яаж ажилдаг хүн гэдгийг харуулмаар байна. Ядаж хой туршөөсөө зөвлөгөө аваач гэсэн байна. Төрийн албыг цөөлж болно. Билгээ яг үнийг хэлж байна шүү. Тэр хэрэггүй дарга нарыг л халах хэрэгтэй. Дид сайдын хэрэг байхгүй шүү дээ. Одоо энэ төрийн албаны чи зарим газар эртэд бас ярьж өстэй. 300 мянган хүн амтай дүүрэх дээр 30 мянган хүн амтай дүүргийн орон тогтоогоор ажиллаж байгаа. Тий. Энэ асуудлуудыгаа бас наашаас нь болохгүй юм байна. Хүчирхийлэгчийг бид насан туршид дижэмэргүй байна. Шоронд өөрөөр нь ажил хийлгэж өөрийгөө тижээнүүц чадахгүй бол тураад өхөн үз. Сайн ажиглаад насаараа тарган хоригдол байвал тэр л үз. Ямар ч үсэн насаар нь хориол гэсэн байна. Нялх хүүхэд хүчинтгчийг татвар төлөгч бид насаар нь тижээх юм уу даа гэсэн байна. За ерөнхийлөгч маань 3 сая хадгаламжтай гэсэн хэдэн төгрөгийн үнэтэй гутал хувц өмсдөг бол хадгаламжнаасаа л их байх таа л гэсэн сэтгэл ирсэн байна. За Монгол улсын гишүүдийг тараагаад ямар ч нэмэргүй бас цаазын яал гэж яриад ширэггүй. Энэ хуультай орон Монгол улс энэ мөнгийн бүхнийг шийдэж болно гэхдээ энэ баригдаж дууссан барилга байгууламжаа барьж дуусгамаар байна л гэсэн байна. Усан цахилгаан станцын хувьд та хоёр наадтай цаадтай хандаа. Наа чин гол нь тухайн нутгийн экосистем, экологийн тэнцвэрт байдлыг хэрхэн авч үлдэх вэ гэдэг том асуудал тулгардаг. Маш тооцоотой ухаалаг хандах асуудал хил тууширч болохгүй шүү л гэж байна. Ерөөсөө харин туулшрахгүй байгаа юм л та. Дэлхий дээр усан цахилгаан станц барих тохиромжтой газар ерөөсөө устдах газар болгон байдгүй юм байна. Дандаа нөгөө байгаль экологтой үзүүлэх нөлөөлөл нь өндөр болчиход байдаг. Ерөөсөө хүссэн газар болгон усан цахилгаан станцыг барьж болдгоо юм байна л да. Эрдэнэ бүрний усан цахилгаан станцыг барих газар яг олон улсын хамтарсан экспедиц очиж ажиллаад одоогоос 30 гаруй жилийн өмнө энэ бол ерөөсөө Монгол улсын хэмжээнд усан цахилгаан станц барихад экологтой үзүүлэх үр нөлөөлөл хамгийн багтаа байх ийм газар л гэдэг л тодорхойлт байсан. Одоо энийг дахиад Монголын эрдэмтэд энэ ажлыг санаачилж байгаа тэр гадны хөрөнгө оруулагчтайгаа нийлээд дахиад л үтсэн юм л. Гэхдээ надад бол үнэхээр хайран байгаа байхгүй. Жил болгон 8 тэрбум төгрөг Оросуудад өгдөг. Зүр үнийн зөрүүнд үндсэн худалдаад авчиж байгаа үн чинь тусдаа. Зүгээр л илүү өндөр үнээр авчихсан болохоор ганцхан бүс дээр шүү дээ. Ганцхан бүс нутаг баруун бүс. Тэр 8 тэрбум төгрөг чинь 10 жил хуримтлагдахад 80 тэрбум болж байгаа. Тэгээд судалгаа бүх мэдээллийг нь хангалаа шүү дээ. Одоо таашрын усан цахилгаан станцыг харлаа би хэлээд байна шүү дээ. Таашрын усан цахилгаан станц гэхэд завхан голын дэргэд энэ анга үгийн нууртаа тэнцэх хэмжээний шинэ нуур үүссэн байж шүү дээ. Тэгээ ингээд бүр өшөө сэргээд явдаг боломж би дандаа бүх зүйл нь болохгүй байдгүй маа гэдгийг л хэлж яриад байгаа юм.
За За би нэг хэд мэдээлэл гяс дуулчихдаг. За нэгдүгээрт нь даваа сарын сайд сугрыг авилгатай тэмцэх газраа шалгуулахаар болж байгаа. Үндсэн хуулийн цэцгийн гишүүн сугар усын хурлын гишүүн даваа сарын миний нэр төр талтай гэх үндсээр Сүхбаатар дүүргийн шүүх тандсан. За та надтай шүүгдэж болно. Шүүх одоо та тэрийн хин гин буруутай байж юу гэдгийг чинь шийдэх байх. Би тэр хэмжилтийн чинь дагуу хуулийн байгууллага ямар шаардлага тавина би тэр цаг хугацаанд нь очиж мэдүүлэг тайлбарыг өгнө. Гэхдээ таны хууль зөрчсөн авилгалын шинж чанартай олон үлдээ чинь би холбогдох байгууллагаараа шалгуулъя. Энэ хоёр хүү одоо нэг нь нэр төр талтай гэж шүүхэд нөгөөх нь халдсан байхгүй харин тэр хөрөнгө мөнгө олон албан тушаал оруулсан ашигласан асуудал төр чинь би юунд хандъя. Авилгатай тэмцэх газар хандъя гэдэг. Ингээ авилгатай тэмцэх газар хандлаа. За тэгтэл ямар асуудлын гэдэг зүйл чинь энэ шүү дээ. Эрдэнтийн 51% баггүй. Эрдэнтийн 51%-ийг барьцаалсан хэрэг чинь одоо бүр олон улсын түвшинд яригадаад Монгол Улсын ерөнхий сайд Бээжинд очиж гуйх гэж байна. Айтом цэгийн сайт дээр Эрдэнтийн 51%-ийг барьцаалсан хэрэг Бээжинд яригдах нэ гэж. Засгийн тэргүүн хятадд айлчлах тухай мэдээлэл байсан. Ямар асуудлаар явах гэж байгааг би мэдээгүй. Айтом бол өнөөдөр гаргаад ирсэн юм. Арбитрийн шийдвэрээр Эрдэнэт үйлдвэр өдөрт 75 сая төгрөгөөр өсөн нэмэгдэх хүү торгуултайгаа нийлээд 110 сая төгрөгийг 10 сая гаруй долларыг Стандарт банкнд төлөх болчиход байгаа. Стандарт банкны 60%-ийг хятадын худалдаа аж үйлдвэрийн банк эзэмшсэн. Тэгвэл энэ айлчлалын Монгол Улсын ерөнхий сайд Бээжинд уулзах хүсэлтэд энэ банкны удирдлагуудад тавьсан. Монголын тал эцсийн хариу өгөөгүй байгаа бөгөөд уулзалтаас бас хатгалзахгүй байгаа гэж. Ямар ч байсан тэгтээ засгийн тэргүүн очиж энэ хүү алдангийг нь чултах нэг түр хугацаанд дагзанж байгаа ч гэдэг зүйлийг ярих гэж. Тэгээд бол энэ дэр нэг хариу өгөхгүй л. За нэвтрүүлгийн цаг дуусч байгаа маань дуусахаас өмнө нэг мэдээллийг бас амжиж дуулгах ёстой юм. За энэ айкон дээр гарсан байлээ. Leadership гэдэг энэ халуун тогооны ресторан Монголд одоо өчнөө олон халуун тогооны ресторанууд нэгдэж байгаа шиг байна. За гэхдээ эднийх бол бас эми ургамал интерьерээ бас өвөрмөц юм байлээ. За тэгээд энэ халуун тогоо гэдэг зүйл чинь юугаасаа монголчуудаас үүсэлтэй гэж яригдсан байлээ. За энэ сүлжээ ресторан энэ ресторан сүлжээ биш юм шиг байна. Энэ нэг Leadership гэдэг ресторан нээгдээд за шүлэн найрлаганда 7 төрлийн эми ургамал 5 төрлийн хүний биед хэрэгтэй амтлагчтай гэдэг. За энэ хаврын дарчиг цагт бол энэ халуун сайхан шүл уугаал явж явах хэрэгтэй юм шиг байна л да. За энэ Leadership hotpot ресторан та хооллоготой эхлээд махногоо дараа нь гурилаа чанах гэсэн дараалал баримтлаараа шүлнийх нь өөрөм сайхан махногоо гурилаас нь хамтдах болно. Хамгийн сүүлд ширээн дээр байгаа ясны шүлөөр шингэлж уугаарай гэдэг. За тэгээд ингэж л да. Ягаад энэ Leadership-ийг сонгох 5 шалтгааныг дурдсан байна. За ингээд нөгөө нэг 7 төрлийн эми ургамал байгаа юм байна. За бэлэн амталсан мөнгөтэй улаан лойлтой халуун ногоотой болон үндсэн шүлнээс сонголтоо хийх боломжтой юм байна. За хаврын үйлрэлт монгол хүний дархлаа суулран ядарч сулддаг ийм үед их нутгийнхаа эм босон өв сургамлаар хоолсон хоньны махтай хүний биед нэн тустай эмийн ургамал тай юм байна. Дулаан зогсоод автомашина санаа зовх зүйлгүй байрлуулж тохилог 5 тухтай орчинд үйлчлүүлээрэ гэсэн. За энэ нөгөө нэг хаана гинэ? Home Plaza байдаг шүү дээ. Замын цагдаагийн урлагийн Home Plaza. Тэнд байдаг юм бэл. Тэгэхээр миний манд чинь тэгээ реклам цаг гэсэн нэр. За үзэгчд маань бас тэгээ зүг зүгтэйгээр ойлгоорой. Бас үндэсний уламжлалт дээр зан заншлахын маягийг агуулсан ийм сайхан сүлжээ ресторанд орж иж байгаа юм байна. Манай байгууллага хамт олонтой хамтарч ажилладаг ийм сайхан буянтай үйл бүтээж байгаа бизнесийн байгууллага юм. Ч ямар арх сутжилж байгаа биш яах вэ тий? Хэрэгтэй нэг нь сонирхоод явж чод идэж амтлаад үзэр гол нөгөө шүл амтлан гэдэг юм байхгүй юм шүү дээ. Цаанаас амтлсан шүл байгаа юм тийм үү? Би тэгж ойлголоо шүү. Тийм л юм шиг байна. Дэлгүүрийн мэдээлэл айкон дээр ороод үзчихэд болох юм. За. Нэгдсэн нийлсэн санкц тэтгэлээ бичсээр ус үзэгч тааханд баярлалаа. Өнөөдөр нэвтрүүлгийн цаг бол үнэхээр тавчигхан байж бид ч бас төдийлөн анзаарч мэдсэнгүй 18 цаг 45 минутад өндөрлж байна. Тэгээ маргааш баасан гараг загтлын өдрөөр Монгол Коммент үзэгч тааханд хүрэх учиртай хуваартай байгаа. Өнөөдөр яригцсан асуудлаас авахгүй их явахаар хандна үзэгчтэй. Маргааш шин Монгол Коммент 18 цаг тэг минутад энэ эндэр дээрээс үзэгч тааханд хүрнэ. Урайгаа хэлнэ дуусандаа. За. Монгол Комментэд нэгдэцгээе. Та смарт хоол гүйцэтгэлийн хэрэглэгч болоод сар бүр 3 гигабит дата бэлгэнд аваарай. Хамтдаа хөтөлбөрийн хүрээнд хүүхдийн ухаалаг цагаа 100% хүртэлх хөнгөлөлтөөр аваарай. Супер ээж ахын нууцчаар сайн жимс ногооны йогурт. Artriflex идэвхтэй хөдөлгөөний эрх чөлөөг мэдрүүлнэ. Ухаалаг, эрч хүчтэй амьдралын нууц, нүүдэл, өндөртэй гомон. Илүү таатай, илүү аюулгүй.
Ханиад комментийн дэлгэцэнд өртсөн үед Кагоци бидэнд туслахаар ирлээ. Өвчин эхлэх болон хожуу аль ч үед эмчилгээний үр дүнтэй. Насан туршид болон 3-аас дээш насны бүх хүүхдэд хэрэглэнэ. Кагоци. Таны дансанд мессеж зээлийн 200,000 төгрөг орлоо. Candy Pay. Candy Pay хамгийн хялбар мессеж зээл. Та яг одоо Candy Pay аппликейшнийг татаарай. Хүний амьдралын хамгийн жаргалтай мөч бол бяцхан өрн хорвоод мэдлэх тэрл агшин билээ. Бидний хүүхдүүд эсэн мэд боожход хамгийн чухал амин дэм нь фойлын хүчил юм. Фойлын хүчил нь ургийн мэдрэлийн эсийн үсэлтэнд чухал нөлөө үзүүлж, эсийн ДНК генийн системд гажиг үүсгэс сэргийлж, хүүхдийн тарих, нугасны хөгжлийн болон мэдрэлийн системийн төрөлхийн гажиг үүсэх эрсдлийг багасгадаг ба зүрхний өвчин, хавдар, ясны сэргэжилт өвчин үүсгэс урьдчилан сэргийлэх нөлөө үзүүлдэг байна. Ийм учраас дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зөвлөмжийн дагуу зөв тунгаар Монгол улсад үйлдвэрлэгдсэн Folivit C амин дэмийг танд зөвлөж байна. Фойлын хүчлийг витамин C-гээр баяжуулан зөв тунгаар үйлдвэрлэсэн үндэсний бүтээгдэхүүн болох Folivit C-г 50 ус болон бусад бүх хэмжээний сангуудаас худалдан авах боломжтой. Монголын мөрс маш олон болтугай. Folivit C. Интернетийн хурд 4 дахин нэмэгдлээ. Мобинет. Одоо машинтайгаа зогсно. Тэгэл машинтайгаа хойно. Одоо хоёулаа машинтайгаа харъя. Тэгэл. Хой кино үзсэн те. Хоёул одоо юм идэн те. Чи манийг даан те. Асах гэж байна те. Хөдлөх гэж байна. Хөдлөлөө шүү дээ. За. Тэнистер гоё те. Зингэр гоё те. Фидэ гоё те. Давхар бисгт бүргэр авчи. Чиний бүрээр юм уу те? Хөх. Хоёр бисгттэй юм уу те? Оо хацж байгаа юм уу те? Бисгт нь өөр амттай байна уу те? Тийм ээ, тийм. Дээрээс нь бүр зүгийн бал амтдаг чинь заяа. Тийм үү те? Хоёр төрлийн амтд бяцлаг амтд шарсан дахиа зүгийн бадны соустай давхар бяцлаг бүргэр худалдаанд гарлаа. Давхар бисгт аваад. Хоёр бисгт нь хоёр өөр амттай аваад. Зүгийн бал амтдаг чинь үү те? Хоёр үү те? Тийм ээ, тийм. Ингээ асууад байхад ямар вэ? KFC. Бидний өдөр тутмын амьдрал эрсдлээр дүүрэн байдаг. Бусдын өмнө хариуцлага хүлээх жолоочийн хариуцлагын даатгал. Өөрийн тээврийн хэрэгслээ эрсдлээс хамгаалах тээврийн хэрэгслийн даатгал. Ирээдүйд учирч болох эрсдлээ даатгах гинтийн ослын даатгал. Таны эд хөрөнгийн бүрэн бүтэн байдлыг хадгалах эд хөрөнгийн даатгал. Малчин бүр ай хаюулгүй амьдрах боломжийг бүрдүүлэх малын индексжүүлсэн даатгалуудыг та Монгол орны 21 аймаг бүх сумдад байрлалтай төрийн банкны 500 гаруй салбар нэгжээр зөөчлүүлэн илүү хялбар авах